цатаа хэлэх чинь одоо шинийг сэтгэв чинь андууд минь надад тэлдэг чинь итгэлийг наалдахгүй энэс энд наалдахгүй эмэл нэгэн бодолтой хүн эргэж буцаж чадахгүй бор зүрхээр явдаг гихтэй заримдаг би таалагдахгүй амрыг ирэн мэдчихсэн ах бирэл хаалдахгүй хэрэгэн цэцэн үгээр бусдын тархи дуудан би болор цом гардан яхгүй жаруу наргаар дуудан би үглэж хийсэн дуунууд би үнчинээ алдахгүй хипхоп би төдөө явсан амдрал хийцэж гандахгүй өдөр болон өрөөр амдарч мөнтөө төдөө өдөр гэх хуу найд нүгүд надад долон гохон амдарч мөнгө зохон найд нүгдүй гэдэн оргол хипхоп би замнал дагы дунд хурш босоо заяа хипхоп би төдөө явь Хип-хопыг буцаалагчдыг үгээрээ би дарлан харин тэдний дээр нь байгаа мандалагчдыг зарлан хийсэн бүтээснийг би сонсоо зарим нэгэн шарлахан атарсандаа үхэх дөхөд байгаа тэдгээр ногт руу хологоо би цэнэглэн дуугаараа яг чиглүүлэн хин сонсоогүй энэ үгээ хэлс таамуу сайныг чичгүүлэн заа би өөрийн үхэхий үхэхий үнэс илүү мэдлэг байхад монголдоо дуурсан би охид орноо сайн байх эсвосор улаад одо болно танил талан мөнгө байхгүй над чиггүй Talk to me.